Монгол Улсын ерөнхийлөгч Ухнагийн хүрэлцэх олон улсын сагсан бөмбөгийн холбооны ерөнхийлөгч болон гурван гүрчгэн 3 төрөл хариуцсан удирдлагыг хүлээн авч уулзлаа. Монгол хүүхэд багчууд залуусын дунд сагсан бөмбөгийн спортоор хичээлэх сонирхол жилээс жилд нэмэгдэж, баг тамирчид эх орныхоо нэрийг олон улсад дуурсгаж байгааг ерөнхийлөгч онцлон тэмдэглэлээ. Үүнд олон улсын сагсан бөмбөгийн холбооны дэмжлэг туслалцаа чухал хувь нэмэр оруулж байгаад талархал илэрхийлсэн юм а. Олон улсад нэр хүндтэй 3 тэмцээнийг эх орондоо зохион байгуулсан анхны улс болж байгааг энэ үеэр онцоллоо. Энэ өдрүүдэд Улаанбаатар хотноо болж байгаа 3 төрлийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд 27 орны 40 багийн 160 орчим тамирчин өрсөлдөж байна. Монгол улсын тэмцээнийг амжилттай зохион байгуулж байгаа олон улсын сагсан бөмбөгийн холбооны ерөнхийлөгч Шейх Сауд Али Аль Таны талархал илэрхийллээ. Монголын эмэгтэй баг тамирчид Олимпийн аварга холбооны бүгд найрамдах Герман улсын багийг хоцсон нь энэ төрлийн спорт Монголд хэрхэн хөгжиж байгаагийн тод илрэл гэдгийг энэ үеэр хэлж байсан юм а. Олон улсын тэмцээнд Монголын баг тамирчид зөвхөн оролцогч биш, хүчтэй өрсөлдөгчдийн нэгд тооцогдож байгааг онцолж, энэ спортыг хөгжүүлэхэд бүх талын дэмжлэг үзүүлж байгаа ерөнхийлөгчид талархал илэрхийлсэн юм а. Манай улс 2017 оноос хойш 3 төрлийн олон улсын тэмцээнүүдийг эх орондоо тасралтгүй зохион байгуулж байна. Эмэгтэйчүүдийн шигшээ баг 2020 онд Токиогийн Олимпиад 3 төрөлд оролцсон Монгол улсын анхны баг болсон түүхтэй. Мөн олон улсын бусад тэмцээнд баг тамирчид тогтмол оролцож, авраг болон шагналт барьж шалгарч байгаа юм. Монголын 3 сагсан бөмбөгийн холбоо 2014 онд байгуулагдсан төр хувийн хвшиллийн тууштай дэмжлэг, тамирчид дасгалжуулагч, багийн эзэд хөрөнгө оруулагчдын хичээл зүтгэл гаргасан амжилтуудын түнд 2025 оны байдлаар дэлхийд эренбээрээ 7 дугаарч агсаж байна.